Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт Зар мэдээ цэгмэнэс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт Зар мэдээ цэгмэнэс. Та бүхэн Зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн Зар мэдээ цэгийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Захиалгын тавилга үйлдвэрлэж угсрах хамт олон дуусаж ажиллах чадвартай, түргэн шуурхай хөдөлгөөнтэй, юмыг цэвэр нямба хийдэг, биедан ажиллах чадвартай, жолоо барьдаг бол сайн, ажлын цаг багтаа, цалин өндөр ажилд авна. Утас 91 90 55 44 88 11 тэг 264. Малчин ажилд авна. Утас 98 23 тэг 1 29. Цэвэрлэгч ажилд авна. 30-45 настай эмэгтэй цэвэрлэгээ хийж байсан туршлагатай. Дэлгүүр үйлчилгээний байгууллагын цэвэрлэгээ хийн. 7 хоногийн нэг өдөр амарна. Утас 99 99 42 75. Авто засварын газар зарна. Утас 99 3 81 тэг 6. Үйлдвэр үйлчилгээний зориулттай 11 өрөөтэй сэндвич байр яаралтай хямд зарна. Утас 99 тэг 5 тэг 2 27 99 19 15 89. Хотын төв Баян бүрдийн хойно үйл ажиллагаа нь хэвийн явагдаж байгаа. Нэг нам даралтын зуухаар 2 тийшээ халдаг. 196 м квадрат болон 352 м квадрат 2 байшинг газрын хамт зарна. Бүх үйлчилгээнд орхон. Утас 89 55 13 13. Сонгон архан дүүргийн 26 дугаар хороо их наранд байрлалтай. Ардаа 16 машины гаражтай, өсчин оёдолчны 2 өрөөтэй, амьдрах 2 өрөөтэй орлогон тогтворцсон 8 нэрийн хүнсний дэлгүүр зарна. Утас 96 64 54 54. Таныг хотын төвөөс ганцхан километрийн зайд байршилтай Provan офис дурж байна. Түрээсийн үн 16500. Офисын давуу тал нь цэлгэр том лобби танхимтай, 2 лифт нэвтрэх чадвар сайтай, өндөр хурдны интернеттэй талбайн сонголттой. Утас 99 тэг 1 81. 16 дугаар хороололд байрлалтай 70 115 230 460 м квадрат талбайтай цэвэрхэн дулаан үйлдвэрийн байрыг бүх төрлийн хүнсний үйлдвэрлэл дулаан агуулгахын зориултаар удаан хугацаагаар түрээслүүлнэ. Утас 99 60 33. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь хурдан шуурхай, үнэлгээ өндөр орон сууц, хашаа байшин, автомашин 99 11 дугаар барьцаалсан зээл олгоно. Утас 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77. Таны автомашиныг өндрөөр үнэлж орлого тодорхойлох баримт шаардахгүйгээр 5 дугуйтай орчинд зээл олгоно. Утас 77 10 20 20 80 60 20 20 80 70 20 20. Нандин шүтэн финанс банк бус санхүүгийн байгууллага нь 99 11 дугаар автомашин, хашаа байшин, орон сууц барьцаалсан зээлүүдийг түргэн шуурхай олгоно. 3.5-аас 5% хүүтэй. Утас 99 11 55 57 99 29 15 14 99 3 тэг 7 62. Хишиг бомбо инвест банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, офис, үйлчилгээний байр 99 11 дугаар барьцаалсан шуурхай зээл олгоно. 3-аас 3.5% хүүтэй. Утас 99 тэг 4 76 56. Автомашин болон 99 11 88 11 дугаар барьцаалсан хурдан шуурхай зээл олгоно. Утас 88 11 81 72 88 11 81 70. Тэнгэр номоо автоломбард нь автомашин барьцаалсан түргэн шуурхай үнэлгээ өндөр хүү багтаа зээлийг олгоно. Хаяг Сүхбаатар дүүрэг 8 дугаар хороо Санка группийн байр 3 давхар Дашчойлын хийдийн хойно Автолаза төвийн урд тал. Утас 91 10 17 17. Орон сууц объект хашаа байшин авто зогсоол автомашин барьцаалсан бүх төрлийн зээлийн хүүгээ 3.5 болгон буурууллаа. Утас 99 тэг 8 52 56 99 тэг 5 55 98 70 16 96 96. Манай байгууллагын Сонгон архан дүүргийн иргэдэд халамж болон тэтгэврийн дэвтэр барьцаалсан зээл мөн богино хугацааны цалингийн зээл олгоно. Утас 86 30 тэг тэг 99. Шуурхай бас найдвартай зээл олгоно. Утас 95 11 37 39 99 тэг 6 66 78. Автомашин барьцаал түргэн шуурхай зээл олгоно. Орлого нотлох шаардлагагүй түргэн шуурхай үнэлгээ өндөр хүү бага унаад явах боломжтой. Утас 91 10 17 17. 13 дахь хорооллын Аман хуур хотхонд 2 өрөө байр зарна. Утас 95 85 85 65 95 85 95 65. 11 дахь хорооллын 9 давхар угсармлын 1 давхрын 3 өрөө байрыг зарах буюу зөрүүг тохирч ойролцоо 2 өрөө байраар солино. Утас 80 8 30 12. Маршал 5 хотхон Кинг Таварт 3-аас 4 давхар дотроо 2 давхар дуплекс орон сууц зарна. Утас 88 тэг 4 60 тэг 1. Хөгжил хотхонд 3 өрөө байр хямд зарна. 4 дугаар хороолол Өргөө кино театрын урд талд байршилтай. Дулаахан наран талдаа цонхтой, гал тогооны тавилгатай засвар хийсэн 3 өрөө орон сууцыг зарна. Утас 99 11 25 64. Хүрээ дээд сургуулийн баруун талын 9 дугаар байранд шинэвтер 3 өрөө байр зарна. Урагшаа харсан 3 цонхтой, зүүн тийшээ харсан 1 цонхтой. Бэлнээр авсан хүнтэй сайн ярина. Утас 99 27 24 28. Гал тогоо тусдаа 1 өрөө байр зарна. Монгол хотхонд өвөл маш дулаахан, сургууль цэцэрлэг, автобусны буудал болон өрхийн эмнэлэгтэйгээ маш ойрхон. Утас 95 77 88 87. Хаавал дүүрэг 1-р хороо Эрэл хотхонд бүх цонхон наран тал руугаа харсан гал тогоо тусдаа 2 өрөө байрыг түрээслүүлнэ. Утас 99 12 10 11. Сансар цэцэг зочид буудлын зүүн талын 9 давхар шар байранд 1 давхрын 72 м квадрат 2 өрөө байрыг түрээслүүлнэ. Айл амьдрах буюу өдөр өнжүүлэх офис ямар ч үйл ажиллагаа явуулахад тохиромжтой. Утас 99 22 20 33 99 63 30 98 91 91 82 99 88 22 15 36. Хүүхдийн зууд 3 өрөө байр гадаадын иргэн засвар хийсэн бүрэн тавилгатай утас интернет кабель 24 цагийн лифт харуул хамгаалалттай гал тогоо ба 0-ын өрөө тусдаа байрыг гадаадын иргэн дурт хугацаагаар түрээслүүлнэ. Утас 83 30 75. Сойных математик, физик, монгол хэл, англи хэлний сургалтын төв нь хүүхэд бүр онц сурах боломжтой хоцрогдол арилгах, гүнзгийрүүлэх, хаврын анги дэвших шалгалт болон элсэлтийн ерөнхий шалгалтанд бэлдэх сургалтуудаа элсэлт авч байна. Утас 99 26 44 82. Эрчүүдийн эрүүл мэндийн бүтээгдэхүүн зарна. 100% ургамлын гаралтай бэлтгэл, түрүү булчирхаан оншилгоо 15,000 төгрөг. Хаяг Сапорогийн замын урд актив центр 2 давхар 207 тот. Эрүүл мэндийн зөвлөхийн утас 99 91 54 96 55 64 65. Өнөр дизайн компани хэвлэл хаяг рекламны цогц үйлчилгээг үзүүлж байна. Үүнд хулдаасан хэвлэл, автостикер хэвлэл, фото хэвлэл, лазер болон өрмийн ухалт, бит үсэг, лед хаяг, гэрэлт хайрцаг, хөөсөн самбар, өргөмжлөл, урилга, нэрийн хуудас, боршуур их бэлтгэл хийн. Хаяг Чингэлтэй дүүрэг Баян бүрдээс 100 айл явах замд гэрэл төвийн урд 54 дугаар байр, утас 90 33 22 11, 80 33 22 11, 91 48 тэг 8 тэг 8. Зэтрэлэн компани усны хайгуул хийж стандартын дагуу өрөмдөж насоосыг суулгана, монтажилж ашиглалтанд оруулна. Утас 99 11 46 95, 88 11 31 95. Барилгын ажил гүйцэтгэх нь палкар байшин барина. Барилгын металл хавтан, төмөр каркад, сэндвич барилга, угсрал, чулууны бүх төрлийн ажил, өрлөг шавар, дотор засал чимэглэл, цахилгаан болон сангийн ажил хийнэ. Утас 99 57 23 29 89 89 15 40. Дуудлагаар компьютерийн засвар үйлчилгээ хийнэ. Компьютерийн програм хангамж, системийн суйрлалт хийнэ. Техник хангамжийн гэмтэл онцлон засварлана. Утас 99 75 78 11. Компьютер дуудлагаар форматлан хэрэглээний програм суулгаж, драйвер таниулж вирус устгана. Утас 95 65 67 41. Заяа төвшин travel компани Англи, Америк, Япон, Канада улсуудад барилга, уул уурхай, хүнсний чиглэлээр органик бүтээгдэхүүн, эмнэлэг, эмч зөвлөгч, автоэврийн мөн бусад чиглэлүүдэд олон улсын экспо үзэсгэлэн хуралд бүртгэж байна. Утас 99 тэг 5 21 38 86 86 21 38 70 тэг тэг 21 38. Өвөрмөс давтдашгүй загвартай Батбих хашааны хориг харьцах хүчтэй гоёлын энгийн гидро шахалтай маш цэвэрхэн гөлгөр алдаагүй болоогүй зарна. Утас 86 86 40 40 95 86 40 40. Бүх төрлийн автомашины радиатор баталгаатай засварлана. Радиаторын дээд доод банк солино. Утас 80 тэг тэг 20 тэг тэг 88 11 26 42 88 81 26 42. 10-ын зузаан хантаа 425 725-ын диаметртэй сайн чанарын хуучин турбаа маш хямд яралтай зарна. Утас 99 тэг 6 54 72. Бүх төрлийн төмөр өндөр үнээр өөрсдийн унаагаар очиж авна. Утас 99 тэг 6 54 72. Хаягдал төмөр хаягаар очиж өндөр үнээр авна. Төрөл бүрийн йонкос, ширэм турбаа, хөнгөн цагаан, зэс, гуйл, аккумулятор бүх төрлийн хаягдал төмөр хаягаар очиж өндөр үнээр худалдаж авна. Утас 96 65 51 92. Гүний хутгийг өдөрт нь шийдэн Экспресс Дриллинг компани. Утас 91 91 85 78. Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ зэг имэн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарын бодит үнэийг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс.